Абьяаслаг багтууд нэвтрүүлэг яг одоо нэвтрүүлгийн ивент итгэгч Чокобой брэнд. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнц Kidsland тоглоомын дэлгүүр. Абьяаслаг багтууд нэвтрүүлгийн ивент итгэгч гүнжтэй үртэй эрүүл амттай гүүд чагнаг. Нэвтрүүлгийн ивент итгэгч дөрвөн төрлийн жимсний амттай Poco Ice Tea. Нэвтрүүлгийн ивент итгэгч 3 төрлийн амттай Alibi Urban Zur. Одоо бүгдээ дараагийн Абьяаслаг найзыгаа хүлээ авцгаая. Сайн уу найзаа? Сайн. За танилцъя, чамайг хин гэдэг вэ? Б.Есөнзаяа. Хэд настай? 5. 5 настай. За биднэрт ямар ямар аяас үзүүлэх гэж байна? Дуу, шүлэг, бүжиг. Дуу, шүлэг, бүжиг. Хөөх, за. Түүн ихний 3 дугаар дугаарыг сонсох уу? Тэгье. За дуугаар талаараа найзаа. Мохнот мен авто эдхэн миний чи эсэж хийн өхөдөм дөөм ах ихтэйгээ усны тасцчих эдхэнда аавэж хайтаа цоби ах ихжи хайтаа дүүн би үгээ ман энэ хи ач зэ үнэмэн хи ат Ой ми дүгээ өхөдөх миний гай хөсдөнгүй миний хүүд өвөөгийн мэгэнда болсон би эмээгийн зэд бат өссөн би аавэжи хайтаа төсөө би ах ихжи хайтаа дүүн би үгээ ман энэ хи ач зэ үн мүн хи аттан Ойми эдхэн би. За, баяр хүргэе. Үнхээр гоё дууллаа штэ нэ за. За, одоо харин бид нэрт шүлгээ ууш үзүүлээрэ. Дидүүн бадгийн дэнжид дэгэж өссөн тэмүүжин дэтхийн өндөө дэвжээн дэвшил малсан Чингис хаан ан муйсан чомбос өссөн тэмүүжин адан авгийн тэмүүнж ойод гасан Чингис хаан 8 шагын өнөд надаж өссөн тэмүүжин нахуу байын баачта найзаж авсан Чингис хаан. Найза! Чи гоё гэр бүлийнхэн нам эмчилгээ төвшүүлээч? Хайтаа шүү аавэж дээ. За, уу, одоо ер найзынхан бүтгэн үзэх үү? Тэгээ нэрээ. Манай багш. Багш нь зааж өгсөн үү? За, ёстой гоё бүжиг ба штий. За, зөндөө лоовээсээ үзсэн нэттэй маш их баярлаа. Тэгэхээр одоо нэзээгээ тоглоомын болондоо урьж гинэ. Тоглоомын болондоо тавтай нэрээ.
бидэн. Амжилт хүсье Найза. Азын хүрдийг эхлүүлцгээе. Мой яма Ухой Хан Ишик Болцай Найза Ямар мандаг юм баяр үргээ Асуултандаа маш амжилттай хариуллаа шүү дээ Тэгэхээр хоёулаа бэлэгтэй тарууга шилжье Бэлэгтэй та Найза Бэлэгтэн дээр нэгээс 12 тооноод гарч ирж байна Уртаа дагуулаарай Аяв Аяв За, арвийг харцгай! Уау! Бока Айсти! Мөн манай нэгтрүүлгийн ивент тэтгэгчийн гарын бэлэг! Хоёр нь Найза! Баярлалаа! Үгээрэй Найза! Хүүхдүүдээ Найз маань азын хурдлан бэлэгтэй тагаа маш амжилттай дуусглаа! Найздаа аз жаргал ирүүлэхийг хүсэн ёроо! Баярлалаа!